Баярлалаа ээлжид подкаст маань эхэлж байна. Энэ удаагийн подкастаар хуульч мөнхцөл миний бие хөтлөөд хуульч Бат Заяа, эрх зүйч Бадам Гаруй болон Алтан Шагаанаар оролцож байгаамаа. Сайн бацгаана уу? За сайн бацгаана уу. За тэгэхээр энэ удаагийн подкастаар бид нар юуны талаар ярилцах вэ гэхлээр хүчирхийлэгчээс хүчирхийлэгч төрдгүү гэдэг сэдвийн талаар ярилцах гэж байгаамаа. Ерөнхийдөө бол одоо гэр бүлийн хүчирхийлэл манай улсад ч гэсэн ерөн дэлхийд даяар маш ихээр гарсаар байгаа. Тэгээд ялангуяа COVID-19-ийн нөлөөгөөр цар тахлаас болоод дэлхийд даяар хөл хорой тавигдсанаас хөл хоройны арга хэмжээ авагдсанаас болоод ерөнхийдөө гэр бүлийн хүчирхийлэл улам их нэмэгдсэн. Тэгэхээр энэ удаагийнхаа дугаараар бид нар хүчирхийлэгчээс хүчирхийлэгч төрдгүү гэдгийг яг одоо хувь хүнийхээ зүгээс, хуульчныхаа зүгээс яг юу гэж үздэг вэ гэдэг талаар ярилцмаар байна. Яагаад энийг ярьж байгаа вэ гэхлээр ерөнхийдөө судалгаанууд байдаг л да одоо 7 нас хүртлээр ч юм уу гэр бүлийн хүчирхийлэлд өртөжсэн хүмүүс ирээдүйд том болоод хүчирхийлэгч болох магадлал нь одоо 70-80% байдгаа гэдэг ч юм уу эрэгтэй хүүхдийн зүгт. Эмэгтэй хүүхдийн зүгт болохоор илүү тийм хүчирхийллийг хүлээн зөвшөөрдөг хүн болж төлөвшдөг. Ирээдүйд одоо нөхөртөө болсон ч гэсэн хүчирхийлэл бол хэвийн зүйл юм байна, энгийн зүйл юм байна. Амьдрал дээр байдаг зүйл гэж боддог. Тиймэрхүү одоо үзэл бодлууд суудсан байдаг. Тэгэхээр энэний талаар бас зочид маань өөрсдийнхөө үзэл бодлоо хуваалцаач. Ерөнхийдөө бол сая яг таны хэлсэнтэй судалгааны дүнгээд ярьж шүү дээ. Би бас сайхан нэг юм судалгаа харсан байхгүй юу. Америкийн нэгдсэн улсын одоо нийгмийн янз бүрийн юм давхаргын 17500 ийм насанд хүрсэн хүмүүсийн дунд ингээд судалгаа хийсэн юм байна л та. Тэгсэн чинь ерөөхдөө бол 67% нь бага насндаа ингээд хүчирхийлэл ямар нэгэн байдлаар өртөж исэн. За тэгээ энэ хүмүүсийн маань 45% нь өөрсдөө хүчирхийллийн хохирогч болсон, холбогдогч болсон ийм юу судалгааны дүн байсан байхгүй юу. Тэгэхээр ерөнхийдөө бол гэр бүлийн хүчирхийлэл одоо өртөж байгаа хамгийн шууд байдлаар өртөж байгаа нь бол хүүхэд байдаг. За энэ утгаараа хүүхдийн ирэх бас энэ зэрэгүүдэд ингээ хөндөгдөх юм айгу магадaltaй байдаг шүү дээ. Тэгэнгүүт нөгөө нэг бага насндаа хүчирхийлэл ингээд хараад өссөн хүүхэд сая таны хэлсний хэлдгээр хүчирхийлэл гэдэг ч удаа ингээд байд юм ингээд зүгээр төвчээд байгаад байдаг зүйл юм байна. Эсвэл би ингээд хүчирхийлэл үлдэж болох юм байна ч юм уу те яг нэг тийм нийгэмд ийм тасан цогцох гэх юм уу тийм сэтгэл зүйтэй ингээд болоод өсдөг. Дээрээс нь гэх юм бол нөгөө урт хугацааны туршид одоо нөгөө судалгааны төрөний Америкт байсан хүмүүсийн ингээд судалгааны одоо ингээд ажиглалтанд байлгасан юм байна л та. Тэгсэн чинь тэдгээр хүмүүс хүчирхийлэлд өртсөн болон өртсөн хүмүүс одоо уушигны архаг бөглөрөлт өгч юм астам даралт хэсэг ч юм уу те ерөөхдөө бол тийм өвчлөлт өртөх магадлал нь хүчирхийлэлд өртөөгүй хүмүүсээс 2-10 дахин их байдаг нь ингээд тогтоогдсон байна. Тэгэхээр бага насндаа хүчирхийлэлд өртсөн хүүхдийн хувьд хүчирхийллийн хор хуршиг нь сэтгэл зүй бие хүний амьдралын насан туршид ингээд сөргөөр нөлөөлөх юм магадлалтай байна гэж энэ судалгааны дүнгээс харагдаж байгаа. Дээрээс нь одоо нөгөө тэр байдлыг харьцсан учраас нөгөө хүчирхийллийг өвлөж авах гэх юм уу? Подкастын гарч ирэл нөгөө хүчирхийлэгчээс хүчирхийлэгч төрөх магадлал бас байна. Яг баталгаатай биш ч гэсэндээ хүчирхийлэл үүлдэх магадлал нь 90% таа гэж үздэг юм. Би бас нэг судалгаа харсан юм л да. Энэ дээр болохоор ерөнхийдөө бол одоо хүчирхийлэлд өртсөн одоо бага насндаа хүчирхийлэлд өртсөн хүмүүсийн 3/1 нь одоо эргээд өөрсдөө хүчирхийлэгч болох магадлалтай байдаг. Энэ бас Америкийн нэгдсэн улсад хийгдсэн судалгаа юм л да. Тэгээд энэ судлаачдын үзэж байгаагаар болохоор энэ одоо судалгааны дүн бол одоо юу гэдгийг тэдний бодож ирсэнээс арай бага байгаа байхгүй 3/1 нь гэдэг. Гэхдээ 3/1 3 хүн тутмын нэг л гэсэнтэй адилхан ерөнхийдөө бол амар өндөр тоо гэж би бол харж байгаа. Тэгэнгүүт бага насндаа хүчирхийлэлд өртсөн хүмүүс хүчирхийлэгч болохоос гадна ерөнхийдөө бол ингээд депресд ордог тий архинд ордог одоо нөгөө нэг сексийн одоо нөгөө буруу зуршилтай болдог эсвэл одоо multiple personality одоо нөгөө нэг олон янзын нөгөө нэг тэгтгэлээ олон янзын одоо нөгөө нэг араншинтай болдог тийм өвчин байдаг шүү дээ. Multiple personality disorder гэдэг иймэрхүү өвчнөд болох бас
магадлал нь айгүй өндөр байдаг юм байна. Тэгээ ерөнхийдөө би өмнө нь бас кино минон дээрээс ч ихсэн үзчихлээсэн л та ингээд multiple personalities ордортой хүмүүс гээд тэгээд тэгсэн чинь тэр нь ерөнхийдөө яагаад тийм өвчтэй болсон бэ гэсэн чинь дандаа нөгөө нэг тийм юунаас багтаа авчихсан хүчирхийллээсээ болоод ч юм уу те. Тэгээд энэ дээр нэг айгүй тийм сонирхолтой юм байсан л да. Тэр нь болохоор одоо хитрхээ бага насандаа эхэлсэн эсвэл хүчирхийлэл нь маш удаан хугацаанд байсан одоо хүчирхийлэл нь маш удаан хугацаанд үргэлжилсэн. Тэгээд одоо хүчирхийлэгч нь өөрийнх нь бүр хитрхээ дотны хүн байсан гэдэг ч юм уу те. Тиймэрхүү байдлаар хүчирхийлэлд өртсөн хүмүүс одоо бүр илүү их одоо хүчирхийлэгч болох магадaltaй байдаг. Урт удаан хугацааны турш одоо хүчирхийлэлд өртсөн хүмүүс гэдэг ч юм уу те. Тэгэнгүүтээ тэрнээс гадна одоо хүчирхийлэгч болдог хүмүүс гэдгсэн чи эцэг эхийн одоо үл хайхрах хүчирхийлэлд өртдөг хүмүүс. Тэгээ тийм гэр бүлийн уур амьсгал нь хүүтэн байдаг ч юм уу тийм хүмүүс бас хүчирхийлэлд одоо хүчирхийлэгч болдог гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр бас иймэрхүү сонирхолтой судалгаанууд бас айгүйх байт юм билэ. Тэгээ тэрнээс гадна Америкийн одоо хүүхдүүдийн 1.5% нь одоо ерөнхийдөө бол альва хэлбэрийн хүчирхийлэлд өртдөг гэж байгаа. Тэгэнгүүтээ 4 хүн тутмын 1 нь эсвэл одоо эрэгтэй эмэгтэй хамаагүй 4 хүн тутмын 1 нь болохоор ер нь бол одоо яг багтаа хүчирхийлэлд өртсөн байдаг гэхэлэр амар бас эмзэглүүштэй та судалгаа байсан. Хүчирхийллийн нүцгэн үнэн гээд 2017 18 онд хийгдчихсэн Монголд хийгдчихсэн судалгаа байгаа. Тэр судалгаанаас харахад болохоор 3 эмэгтэй тутмын 1 нь одоо манай Монгол улсад 3 эмэгтэй тутмын 1 нь хүчирхийлэлд өртдөг. Тэр нь болохоор нөгөө дотныхоо хамтрагчийн зүгээс одоо ихнэр нөхөр найз залуу найз охин гэдэг ч юм уу тийм хүмүүсийн зүгээс одоо хүчирхийлэлд өртдөг гэсэн тиймэрхүү судалгаанууд байдаг. Тэгэхээр энэ хүчирхийлэл нь дамжирхаараа дараагийнхаа хүчирхийлэгчийг бэлтгэж идэг гэсэн утгатай юм л да. Энэ сая таны ярьснаас би нэг юм асуумаар санагдаж байна л нөгөө одоо сая нөгөө нэг дотны хүмүүсээ ингээ хүчрхийлдэг гэдэг чинь шүү дээ. Яагаад ингэж гэр бүлийн одоо хүн ер нь хамгийн одоо аав ээж ихнэр мэлнэр хүүхэд бүгд гээл ер нь хамгийн дотн тийм хайртай тийм дотны өмнөд хүчрхийлүүлдэг юм бол одоо ингээ хаамаагүй гутамжинд байгаа ч юм уу танихгүй бутаа цэцгээ бол үлдэхгүй шүү дээ. Ингээд нэг тийм хамгийн тийм дотн өмнөд яагаад хүчрхийлүүлдэг. Тий яг хүчрхийллийн олон хэлбэрүүд байдаг. Гэхдээ дотныхоо хүмүүсээс одоо дотн хүмүүстэй үйлддэг хүчирхийлэл нь хамгийн их байдаг гэж байгаа байхгүй одоо гудамжинд зурж байгаа хүмүүсээс илүү тэгэнгүүт би өмнө нь бас нэг сэтгэл зүйчтэй ярилцж байхад болохоор одоо ерөнхийдөө хүмүүсийн одоо хүчирхийлэл үйлдэж байгаа хүмүүсийн 2% нь л яг одоо эмгэгтэй хүмүүс байдаг гэж байгаа байхгүй одоо юу гэдгийг сайкопат ч юм уу тий жинхнээсээ ингээд одоо асуудалтай төрсөн гэдэг ч юм уу тэгэхэд бусад хүмүүс нь бусад 98% нь одоо хүчирхийлэл үйлдэгч болж хувирдаг байгаа даа байхгүй. Тэгээд яагаад вэ гэдэг шалтгаан бас олон хүчин зүйлстэй багталтаа. Гэхдээ би саяхан бас нэг сэтгэл зүйчтэй яриад ингээд нэг уур бухимдлын талаар ярьсан. Тэгж хахад одоо уур бухимдал уур гэдэг бол одоо зүгээр нэг сөрөг сэтгэл хөдлөл. Тэгээд тэр сэтгэл хөдлөлөө буруу илэрхийлдэг. Сэтгэл хөдлөлөө зүгээр гаргаж чаддаггүй, уураа зүгээр тайлж чаддаггүй. Тэрнээсээ болоод одоо ойр орчныхоо хүмүүст одоо тэр одоо нөгөө сэтгэл хөдлөлөө гаргадаг. Тэгэхдээ одоо юу гэдгийг хүчирхийлэл хэлбэрээр гаргадаг гэсэн нэг тиймэрхүү судалгаа биш сэтгэл зүйчийн тайлбарснаар бол нэг тийм яриа бол байт юм байлаа. Сая нөгөө Бадмагийн асуусан дээр зүгээр миний хувийн бодол жишээ. Хүн ягаад ойрынхон хүмүүсийг илүү хүчирхийлээд байна гэхээр хүн өөрийн нэг тийм инстинкт юм айдас юм биш үү те. Хүн үл таних юм уу мэдгүй зүйлээсээ имээдэг айдаг. Тэнгүүт л тийм учраас нөгөө зүгээр хүндингээ явж байгаа хүнд халдаж чадахгүй байна тэр чинь. Тэнгүүт л яг нөгөө өөрийнхөө ойрхон ингээд дотор нь байдаг хүмүүс чинь бол яг тэр ямар зан характер гаргадаг уу юунаас айдгүй гэж нөгөө илүү их мэдж байгаа учраас тэн дээр нь одоо нөгөө дөөрүүлж гэх юм аашаа тий. Тэрийг ашиглаж одоо хүчирхийлэл нэгдүгээр төлдөд та. Хоёрдугаар би ингээд яг энэ талаар би яг тоо шиг ийм тоо баримтуудыг л одоо олон нийтийн хэрэгслэр ч юм уу хүмүүсийн яриагаар ингээд судалгаануудыг хараад сонсоод
нэрэж тийм болов гэж боддог байсан боловч ер нь бол бас нэг өөр нэг судалгаа үзэл бас арай өөр дүн гарч магадгүй гэж хараад байна. Ягаад тэгэхээр ихэнх судалгаанууд бол Америкийн нэгдсэн улс ч юм уу тий Европт хийсэн судалгаанууд айгүй их авдаг байхгүй. Тийм. Тэгэхээр Америкийн өөрсдийнхөө энэ олон зуун жилийн хүмүүсийн хандлага соёл нь өөр. Азийн хүмүүсийн тэр дундаа энэ Хятад, Монгол, Солонгос, Япончууд чинь бүр эртний одоо үүх түүх соёлтой тэрнгээрээ бахархдаг. Эртний үүх түүх соёл нь угаасаа бүр ийм гэр бүлийн тэр дотн халуун уур амьсгал тэгээд нөгөө эцэг их имийг өвөг дээдсээ хүндлэх ёс гэдэг ийм ёсны дунд ингээд одоо хөгжсөн хүмүүжсэн байсан учраас арай өөр тоо гарна. Одоо та бүхнийг би зүгээр юу гэж хэлж чинь гээ та нар бол илүү мэрэгжлийн хүмүүс илүү их судалгаа хийдэг юм чинь зүгээр л Азийн одоо Японы, Хятадын, Солонгосын орнуудаас бас л ийм судалгаа хийдэж л байгаа шүү дээ. Тодорхой хэмжээний хүчирхийлэл бол нийгэмд бол хаяг л байгаа. Тэр судалгааг бас нэг ийм зүгээр сонирхоод харуул бас арай бүр одоо саяын чинь 60% мөн ч юм уу 80% магадaltaа гэх юм амар өндөртөө гарч байгаа байхгүй. Тэнгүүл эсэргээрээ арай зүгээр 90 баг биш ч гэсэн нэлээд өөр тоо гарах магадaltaа болов гэж зүгээр хараад байна. Гэхдээ нөгөө хайранд өссөн хүүхэд чинь одоо хүнийг хайрлаж сурдаг одоо нийгэмд аягүй тийм эерэг байдаг энэ төр гэж байдаг шүү дээ. Гэтэл заримуд нь бол нөгөө буруу эрхлүүлээд гэд манай Азийн бас ярьдаг шүү дээ иймэрхүү ингээд харилцан янз бүрийн дүгнэлтүүд юм уу судалгааны тооцоонууд байдаг байхгүй. Тэгэхээр би бол илүү их магадгүй олон улсын судалгаа тоо баримтыг барихаасаа илүү манай Монголд хийсэн судалгаанууд ямар дүр дүн үзүүлсэн. Тэгээд тэрийг одоо яавал одоо нөгөө багасгаж тэр одоо хүндрэлийг энэ одоо янз бүрийн зөрчлүүдийн багасгаад яавал илүү их эерэг хандлагатай болгох хэрэгтэй. Тэр тал дээр бас хүмүүсээс нэлээ ялангуяа тэр чиглэлээр судалсан Монголын нөхцөлтөө судалсан. Тэгээ Монголын өнөөгийн энэ чинь маш олон зүйл хамаарна шүү дээ. Нийгмийн амьдрал, эдийн засгийн байдал бүх зүйл ингээд хамаатай учраас бас тийм судалгаан дээр үндэслэж бид нэр бас цааш нөгөө юу юм бас өөр гинтэй холбол гэж байна. Яг манай Монгол улсын хэмжээнд бол одоо юу гэдгийг 16 7 оноос хойш ингээл ерөнхийдөө ингээд хүчирхийллийн гэр бүлийн хүчирхийллийн талаар судалгаанууд бас харьцангуй хийгддэг болцсон байгаа л та. Гэхдээ том бүр улсын хэмжээний том судалгаанууд ч гэсэн хийгдэж байгаа. Гэхдээ тэр судалгаанууд юу гэхээр нөгөө яг хохирогч нар руу чиглэдэг. Одоо охид эмэгтэйчүүд ийм хүчирхийлэлд айгүй хүртүүд байна. Одоо юу гэдгийг 3 хүн тутмын нэг нь амьдралдаа ямар нэгэн байдлаар дотны хамтрагчаасаа хүчирхийлэлд өртөж гин гэдэг ч юм уу. Тэгснэ хүчирхийлэлд өртсөн хүмүүсийн 10 хүний 4 нь л цагдаа тандж байгаа байхгүй. 6 нь ерөөсөө дуурахгүй байгаа байхгүй. Тэгэхээр тиймэрхүү мэдээлэлүүд өгж байгаа. Гол бидний өнөөдөр ярих гэдэг сэдв нь хүчирхийлэгч хүн лөө чиглэж байгаа тий. Хүчирхийлэл үйлдэж байгаа хүн рүү чиглэж байгаа. Тэгэнгүүт хүчирхийлэл үйлдэж байгаа хүн рүү чиглэж байгаа судалгаа манай улсад айгу ховор байт юм байл л дээ. Тийм болохоор одоо нөгөө гадаадын юмнуудыг барьж авч яриад байгаа юм л та. Тийм тэгээд одоо тэрнээс гадна одоо юу гэдгийг одоо биеийн үнэлэгч нар гинт хэрэг хийдэг, архинд донцсон, одоо мансуурлах бодсон донцсон, эсвэл одоо юу гэдгийг сэтгцийн инлэг твтдэг ч юм уу. Тиймэрхүү хүмүүсийг ингээд хараад үзэхлээр тэр хүмүүс багтаа бас нөгөө хүчирхийлэлд өртөжсэн тоо айгу өндөр байдаг юм байлээ. Тэгэхээр бас нөгөө хүн ингээд буруу зам руу шууд яваад орчихгүй зүгээр ингээд энэ одоо юу гэдгийг гэр бүлийн хүчирхийлэлд өртөжсөнөөсөө болоод те ямар нэгэн байдлаар одоо тархинд нь сэтгцэд нь өөрчлөлт ороод ингээд тиймэрхүү болдог тоо баримтууд бас айгүйх байт юм билээ. За одоо нөгөө Бацай өмгөөлөгч маань бас өөрийнхөө байр суурийг ярих уу? Миний байр суурь бол дэмждэж штэ. Хүчирхийлэлтээс төрдөг гэдэг үү? Аха. Яагаад дэмждэг вэ? Наач зүгээр миний л бодлоо л доо. Угаасаа хүн гэдэг ч юм бол өөрөө эмэгтэй ч эрэгтэй ч одоо тийм хүч хэрэглэх ямар нэгэн зүйлийг хүчээр эсвэл альва нэг уур хүндлэг хүчээр дарах эсвэл одоо юу гэдэг зүгээр яж байгаад нэг ирчүү заримдаа нэг очиад хан
юм зохиолон уураа гаргадаг шүү дээ тий. Тэгээд энэ бол өөрөө тийм юу явагдаад байхгүй нөгөө эмэгтэйч хүний дээр цаана далд хонсол гэдэг нөгөө араатан хүний араншин тий хүний тийм араатан зан чанар явагдаад шүү дээ. Гений олон зуун жилийн мутац явагдаж байгаа ч гэсэн. Тэгээд энийг нөгөө манад гаргадаг газар байхгүй болчихсон. Одоо зүгээр энгийнээр ярил. Одоо Солонгост яаж ихээр уураа гаргадаг тийм юунууд клубүүд байна. Тэ? За. Очоод ингээд амар том юм амруу шуудтаа. Тэнгүүдээ тэрийг ингээд мөнгө төлж ороод, минутаар ороод ингээд цогтөг, мэддэг. Тэнгүүдээ бүр арай жоохны агсан төвшнийх байна. Ингээд нөгөө юу гэдэг буудлага хийдэг. Тав мав бууддаг. Тэгж нөгөө тийм юугаа гаргадаг. Тэнгүүдээ одоо бүр тийм юу бэ штэ. Тэгээд нөгөө ангийн юунууд том клубүүд. Тэд нар ч өөрөө цаанаа ингээ гаднаа харагдаж байгаа нь олон харагдаад байгаа бол дотроо яг яаж ирэхээр нөгөө хүний төрөлх хүний тэр эрэгтэй хүний те эмэгтэйч хүний тэр нөгөө хүч хэрэглэх тийм нөгөө нэг одоо юу гэдэг энгийнээр айгүй бүдүүлэг үг хэлгээр хэлбэл тэр нөгөө цусан дуртай байхтай тийм нэг хүний үндсэн цаана тэр нуугтмал тэр гений нэг дарж ах тийм юм тэгдэд байгаа байхгүй тэд чинь. Тэгэхээр яаж ирэхээр тэд дөрөв эмэгтэйч ямар ч нөхцөл тохиолдолд бүрдэх юм бол хүч хэрэглэнэ. Хүч хэрэглэнэ. Инстинктээр хэрэглэнэ. Тэгэхээр тэрийг хаана хизээ яаж гаргаж явах вэ гэдэг тэр орчин бидэд байхгүй ч байгаа байхгүй. Тэгэхээр нэгдүгээр тэр нөлөөлөд байгаа учраас нөгөө айгүй удаан хугацааны турш депрессдэж явсаар хагаад ягаад гудамд гарахгүйгээр очиж их нэртэй хүүхдэд гаргаад байгаа юм бэ гэдэг чинь өртөөсөө нөгөө олон удаагийн давтамжинд явсаар хагаад нэг өдөр ямарваа нэгэн үгэнд юм уу үйлдэл өдөөгдөд нөгөөх нь тесрэлт болчиход байгаа гэж бол би бодоод байгаа. Тийм учраас нөгөө чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх газрууд байхгүй. Байгаа нь баар одоо юу гэдэг нь те баар сав одоо тэр нөгөө караоке дандаа л арх тойрсон 6 цэнгэл өнгөрүүлэх бүх төвүүд байгаа учраас энэ чинь эргээд нөгөө тийч чинь стрессийг гаргах биш бүдэг улам илүү депресстүүлэхтэй. Тэгээд дээрэс нь эрүүл мэндээрээ хохирох тэнгүүтээ арх угаал очгууд гэр бүлд чинь сайн сайхан байхгүй шүү дээ. Эхнэр нь уурлана, ээж аав нь уурлана. Тэгээд тэрнээсээ болоод хэрүүл зодон болно. Тийм л орчин бүрдчихэд байгаа учраас энэ хүчрхийлчүүдөөсөө 60-70% архинаас үүдэлтэй яваад гаргадаг шүү дээ. Эрүүлдэ үлдэж байгаа хүчрхийлч харьцангуй бага байгаа байхгүй юу? Харьцангуй бага. Байлаа гэхэд айгүй нөгөө удаан хугацаанд эрүүл нөгөө тэр үйлдэл явагдсан, богсцсон. Тийм юмуд байгаад байгаа учраас манад бол харьцангуй үлдэж байгаа хүмүүс ихэнх нь залуучуудын 70 орчим хүчрхийл үйлдсэн хүмүүсийн 70 орчим хүний дандаа сохтуудаа үлдсэн. Тэгэхээр чинь тэр чинь дандаа л нөгөө архины буруу гэж хүмүүс яриад байгаа бол арх чинь тэрийг гаргаж байгаа хэлбэр нь байхгүй юу? Тэ? Арх угаал тэр нөгөө депресс, стресс, уур бухимдал бүх юм ал гаргачихад шүү дээ. Тэгэж уг шалтгаан бол байгалаа байхгүй. Тэгээд уг шалтгааныг арилгаж чадах юм л хийхгүй бол нэмэргүй ер нь бол. Би бол зөвхөн хүчрхийл дунд туссан гэр бүлээс хүчрхийллийг мэддэг, хүчрхийллийг таньдаг, хүчрхийллээс дохио авдаг хүн бол өснө гэж ойлгодог байхгүй юу? Аав нэрэл орой болгон ээжийг нь зодоод байвал тэр ихтэй тэр хүү ихнэр аваад би ингээл эмхтэй зодоод болдог юм байна гэдэг сэтгхүү тэр хүүхд тасаад эхэлнэ. Тасаад эхлэхээр чи яах нь вэ гэхээр тэр байж болох үзэгдэл мэт болоод эхлэх байхгүй юу? Тэгэхээр байдаг л үзэгдэл шүү дээ. Манай аав ээжигээ зоддог л байсан шүү дээ. Чи юу сүртэй ингээл нөгөө юу ч үзээгүй тэрийг гэж тоосдог байж болохгүй гэж байгаа нөгөө охид чинь тэр эрэхтэй хоёр суугаад ирэхээр яах нь вэ? Шаал өөр тэсэг хоёр орчин төссөн хүмүүс ч хоорондоо таарахгүй шүү. Тэгэл буцаалгаа гэр бүлийн хүчрхийлэл нөгөө салал. Тэгэхээр чи би бол энийг бол амар нөлөөлдөг гэж боддог шүү дээ. Тийм, ерөнхийдөө бол яг энэ Caritas Монгол байгууллагатай хамтарч ажиллаж эхэлсэн хугацаанаас хойш ингээ гэр бүлийн хүчрхийлэлтэй холбоотой юмнуудыг судлаад ахад болохоор гол суурь ерөөсөө нөгөө гэр бүлийн хүмүүжил хамгийн гол нь гэр бүлийн хүмүүжил дээр л байна. Гэр бүлийн орчин доо. Тийм, гэр бүлийн орчин яг хоо эндээс одоо юу гэдэг нь хүчрхийллээс сэргийлэх хамгийн зөв арга зам ирээдүйд өөрийнхөө хүүхдийг хүчрхийлэгч болгож хүмүүжүүлэхийн тулд хамгийн ихэнд юу хийх хэрэгтэй гэхлээр хүүхдтэйгээ чанартай цагийг өнгөрөөдөг байх ёстой. Тэгээд
хүүхдийнхээ хажууд ерөөсөө эцэг эхнэр өндөр дугаарч харилцаж болохгүй гэж байгаа байхгүй юу. Хоорондоо хэрэлдээл орилдол эхлүүл ингээл за хэрэлдэж орилдож болд юм байна л гэдэг тийм юм сочдаг. Тэгснээ хүчирхийлэл өртдөг хүүхдүүд ерөөдөө бол одоо юу гэдгийг гэрээсээ гараад сургуулийн орчинд оч юм уу те нэг тийм дээрлэхүү зааштай ч юм уу бусад хүүхдүүдийг хүчирхийлдэг тийм болдог бас талууд байт юм лээ. Тэгээд түрүүн таны ярьсан архин дээр болохоор яг хав арх бол хүчирхийлэл үлдэгдэх шалтгаан бол биш ээ гэж айгүйх одоо юу гэдгийг мэрэгчлэтнүүд ч гэсэн хэлдэгтэй. Гэхдээ хүчирхийллийг өдөөдөг хүчин зүйл бол мөн. Тэгээ 2020 оны 1-р улиралд яг нөгөө ковид гарснаас хойш хийгдсэн судалгаа 20 оны илүү 21 оны илүү судалгаа байсан л да. Тэр цагдаагийн ерөнхий газар болон үндэсний статистикийн хорооны хийсэн судалгаасан. Тэр судалгаан дээрээс болохоор хүчирхийллийн одоо Монголд үйлдэгдсэн хүчирхийллийн 50% нь яг тухайн судалгааныхан юуг нь хугацааг нь мартчихээ хэдийн хугацааны судалгаасан. Гэхдээ ямарсан тэр судалгаан дээрх хүчирхийллийн 50% нь билүү 51% нь билүү цогтуугаар үлдэгдсэн хүчирхийлэл байсан байхгүй юу? Гэмт хэрэг байсан. Тэгэхээр ерөнхийдөө арх уун гэдэг чинь өөрөө хүчирхийлэл үлдэхэд маш том нөлөө үзүүлж байгаа гэдгийг харуулж байгаа юм л да. Тэгэхээр архины хэрэглээ гэж гисэн багсгамаар л байна манай монголчууд. Арх чинь тэгээ одоо манад баг нэгдүгээр гадны улс орнуудтай харьцуулах юм бол айгүй бага байхгүй үн багтай. Одоо бол дурын хүн тэгэл үйлдвэрлөө дэлгүүрлөө ороход дуртай архиа аваад хэмжээний байна те. Хоёрдугаарт нөгөө архины хэрэглээ манад бол хавтгарсан биш одоо. Одоо 5 дахь өдөр болгоно л монголчууд баг тэр чигээр одоо гарч байгаа нэг хэлгээд хаашийн зүгээр. Ер нь уламжлал заавал хийх ёстой. Бас их чид өрсөө өдөр. Цагаан захтай архичнууд гэдэг нэртэй болсон байлээ шүү дээ. Одоо тийм их болж шээ. Юу гэдгийг одоо яг зүгээр ивэнгийн ажил хөдөлмөр эрхэлдэг. Гэхдээ 5 дахь өдөр болгоно нэг уучдаг тийм найзуудаараа нийлээд уучдаг. Цагаан захтай архичин гэдэг нэртэй болсон байна. Тэгэхээр тэр чинь өөрөө бас яг нөгөө донтолтын юунд ордог юм байлээ л те. 7 хоног болгоо нэг уудаг юу бол ордог юм байлээ. Одоо тэр юу байх хэвээр. Хоёрдугаар дээр бас бидний подкастн дээр үгүй лайв дээр ярьж ирсэн нөгөө юу гэхээр нөгөө гэр бүлийн орчин гэж ярьчаад нэг дахиад нэг орчин байгаад байгаа. Тэр нь юу гэхээр нөгөө одоо энэ гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх хуулиар ч нөгөө үрчилж авсан эсвэл тусдаа амьдарч байгаа аав ээж нь те эргэж ирж хүүхдэд гэр бүлтэй хүчирхийлэл уулзахтаа тийм хүчирхийллийн арга хэмжээ арга хэрэглэх ийм тохиолдлууд бас их зөндөө байдаг байхгүй юу. Тэгэхээр тэд нар дээр бас анхаарахад хоёрдугаар тийм чинь яг хүүхэд 3 хүртэл наснда ээж ааваартай бол баг пүүл байгаа өдөржингөө цэцэрлэгт орох үедээ. Тэгэхээр энэ үедээ бол хүүхдүүд яаж ихээр нөгөө юу буруу яа юу зүвийг вэ гэдгийг нөгөө ухамсараараа хөглөөд авчдаг хэлж чадахгүй ч гэсэн тийм. Тэгэхээр нөгөө гэр бүлийн орчинд нөгөө хүчирхийлэл байхгүй гэдгийг мэдсэн хүүхэд дахиад хизээж хаашаага хүчирхийлэл үүлдэх гэсэн ойлголт байхгүй. Гэтэл сүүлд гарч байгаа одоо монголчууд нэг яриад байгаа юу гэхээр нөгөө зөвхөн миний хүүхэд л хүчирхийлэгч биш бай. Тэ гэдэг ингээд дэндүү их нөгөө нэг яг өөрийнхөө хүн гэр бүл төвтэй ийм юу яадаг болцсон. Ойлголтыг бий болгодог болцсон. Гэтэл өсөөд танаа хүүхэд чи өсөөд тэ манай хажуудлын айлын охидтой юм уу? Эсвэл одоо юу гэдэг 5 шарын хүүтэй суух байхгүй юу? Тэгэхээр энэ чи өөрөө нийгмийн асуудал байхгүй. Гэтэл өнөөдөр би хүүхдээ хүчирхийллээс хол байлгаад зөвхөн өөрийнхөө хайраар сайхан өсгөөд иж болно. Гэхдээ ирээдүйд миний хүүхэд баахан хүчирхийлэгч дунд ороод амьдрах хэрэг болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь зөвхөн одоо манай гэр бүлийн асуудал биш. Одоо юу гэдэг нь те хэсэг гэр бүлийн асуудал биш. Бүх одоо гэр бүлийн асуудал улсын суурь асуудал болчиход байгаа. Гэтэл нөгөө би том болоод хүүгээ одоо тэр охидоо суухгүй гэж бид нар хэлж чадахгүй байхгүй. Хайр сэтгэлээрээ уучраа сууж байгаа хоёр охин чинь бид нар үгүй гэж хэлж чадахгүй. Гэхдээ өссөн орчин өөр нэг нь байнгын хүчирхийлэл донд өсөөд тэрийг бүр ингээд хэвэн үзэгдэл мэт ойлгоод тэрийг өдөр тутмын татгатаад байдаг гэр бүлийн нэг гишүүн нөгөөд нь огт мэдгүй хоёр гишүүн хоёр нийлээ суур гэдэг бол аим шиг байхгүй. Тэгэхээр тэр чинь өөрөөр хэлбэл хүчирхийлэгчээс хүчирхийлэгч төрөө дараагийн хүчирхийлэгч төрөх тэр гинжээ холбоог л хийгээд байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нийтээрээ тэмцэхгүй бол одоо бид нар чинь улс орны тулгуур бол гэр бүл тийм гэр бүлийн тулгуур чинь өөрөө халуун, дотн, дулаан, уур амьсгал бүхий орчин байх хэрэгтэй.
Тэгэхээр халуун дулаан уур амьсгал бүхий орчныг бүрдүүлэхийн тулд юу гэдэг эцгийх болон мэдээж одоо хичээж идэг тэрэндээ одоо зориулж амьдэрдэг. Гэтэл энэ орчин эсрэгээрээ болоод ирэх юм бол тэгэл тэд чинь эхнэр гэж яригдахгүй, нөхөр гэж яригдахгүй, хүүхэд гэж яригдахгүй шүү дээ. Би бол тийм л ойлголт. Тэгэхээр энэ бол бидний бүх нийтийн асуудал, хүн болгон анхаарах хэрэгтэй. Тийм биз дээ шагаа. Тэглээ хамгийн гол юмыг л хүндэл ярьчлаа. Тэгээд ер нь бол дор бүрнэл одоо тэгтээ нийгэмд энийг айгүй тийм зөвөр ингээд маст ингээд тараагаад ойлгуулад иймэрхүү зүйлүүдийг ер нь бол одоо энэ соёлын яам гэдэг одоо сайхан яамтай болчихлоо шүү дээ. Соёлын яам бол ард иргэдийг соён гэрүүлэх талаас нь иймэрхүү юмыг бол ингээд нийгэмд төвөж хийж явах хэрэгтэй байхгүй давхар. Одоо энэ дэв чинь бол яг одоо ингээд залуучууд яриад те нэг бол нийгмийн тодорхой нэг хэсэг энд судалгаа хийдэг нэг хэсэг бүлэг хүмүүс л яриад байвал төдийлөн ингээд амжилттай явж чаддаг. Энийг зүгээр уус үндэстнэрээ бодлогоор ингээд энийг одоо тэ соён гэрүүлэх тал дээр нь ажиллаж ийж энэ том мас төрн хүмүүсээс одоо сая хэлдгээр зөвхөн хэсэг бүлэг хүмүүс яриад байвал яг цөөхөн ч гэсэн ярьж байгаа нь чухал. Гэхдээ л нөгөө богино хугацаанд хүрэх тэр үр дүн те тэр нь бол цаг хугацааны хувьд жоохон сунжирхал магадлал. Тийм хуулийн хэрэгцээ шаардлага гэдэг байгаа. Гэрүүлэн хүчирхийлэлтэй тэмцэх хууль 17 онд батлагдсан байхгүй юу? Тийм шинжилж. Тэрнээс өмнө бол хүчирхийлэл гэдэг бол манад одоо нэг амар тийм юу гэдэг 2000 оноод ихэд 90-ад оны юм хуучин социалистийн үед бол сэдв биш байл шүү дээ. Байдаг. Тийм. Бүх айлтал байдаг зүйл гэдэг ойлголт байдаг. Гэхдээ энэ бол бүр тийм юу гэдэг харгас тийм хүнд хэлбэрээр үйлдэгдэг нь харьцангуй бага байсан байхгүй. Одоо бол яаж ирэх гэхээр тэгэл баг дуудлага мэдээллүүдийн заримыг ингээл харж байгаа. Тэгээ шүүхийн шийдвэрийн судалгаа ингээл заримдаа уншиж байгаад бол тэгэл нэгнийгээ одоо бүр гэвтэр ортлон цодцсон тэгэл ингээл зэвсгийн чанартай зүйл хэрэглээд ингээд нэгээ одоо зүсээд ингээл амар юм хийгээ айц одоо ярихад хүнд бэрх сэдвүүд байна шүү дээ. Тийм. Гэр бүлийн одоо хайртай дуртай хайр халамжаар дутаахгүйгээл тангар гөргөө суудсан мөртлөө одоо нэгээ тэгээд ирэх. Тэгээ залуу хүмүүс. Тэгэхээр нөгөө юу гэхээр эргээд нөгөө энэ Монгол хүний үнцийн нөгөө бие биендээ итгэх итгэлцэл тэгээд очиж заавал тэрийг тэгж хэлж ойлгуулах арга нь өөрөө юу юм буруу байхгүй өчнөө олон арга байх шүү дээ зүгээр сайхан ярилцаа суух болохгүй болог сайхан вайн пир тавьж байгаа зүгээр ярилцах Тэгэл одоо заавал тийм бүр одоо вайн пир хүүний үеийн арга үзэх гээд байгаа байхгүй юу тэгэл яагаад гэвэл бүх тохирж байгаа байхгүй тиймээс чинь 10 секундын дотор нөгөө зодуус нь имлэг 2-3 сар хөвтөж. Тэгээ имлэг имчилгээний төлбөр гэл бөө зодсон нь шоронд орчих. Хүүхэд нь тэгээд хүүхэд нь харах хөнгүү тэгээд хоол ундгүй тэгэл айгүй хэцүү ш наач яг бодит байдал дээр үйлдэгдэж байгаа тэр болж байгаа гэр бүлийг ингээл очиод хараад орчинд нь орох юм бол нүд талтмаар юм зөндөө. Тэгэл гэртээ Монгол гэртээ шалгуун хүртлөө одоо аягтаад идэг хүмүүс байж шин. Өвлийн хүрдэн болж чадах чи газар дээр одоо зөвхөн одоо хан босгоол юу ятсан өрхөө татсан. Энэ нөгөө соён гэгэрүүлэх гэдэг сайн шагаах хэллээ шүү дээ. Соён гэгэрүүлэх гэдэг дээр ерөнхийдөө бол одоо бүр цэцэрлэгээс нь 10 жил биш бүр цэцэрлэгээс нь л ер нь одоо ингээд гэр бүлийн халуун дулаан уур амьсгал хүн хүнтэй яаж харьцах ёстой тэр одоо тал дээр илүү програмуудыг оруулж явах хэрэгтэй юм байл л дээ. Япон соёл маяг. Тийм. Одоо тэгэнгүүт нэг одоо нөгөө авууштай юм нь болохлээрээ одоо ер нь 10 жилийн сургуулиудад одоо бүх сургуулиудад ер нь сэтгэл зүйч ажиллуулж эхлэж байгаа юм байна. Тэгээд тэрэн дээр бэлдээд мэрэгшүүлээд тэр нь болохоор тийм ер нь бол одоо хүүхдүүд ингээд ялангуяа өсвөр насны хүүхдүүд чинь ингээд сэтгэл санаа айгу хэцүү байдэн шүү дээ. Тэгэхэд одоо гэрийнхэндээ ээж автагаа ярьж чадахгүй юм аа яа сэтгэл зүйчдэр очиод ингээд би зөв чиглүүлээд за би ингэх ёстой маань ингэж болохгүй маань гэдэг ч юм уу тэрийг ойлгодог байх хэрэгтэй юм билээ. Тэр нөгөө Япон соёл гэх тэгэнгүүт нөгөө Японд би яг зүгээр нөгөө дам яриагаар л сонссон. Яг баттай мэдгүй бага ангийн хүүхдүүд ингээ өгдөг даалгавар гэдэг нь очиод ээжтэй тосол гэдэг ч юм уу те.
Тэгээд тэгмэд ээжтэй хоол ихтэн тусал мосол аяга угаахтан туслаарай гэж. Онл биш юм биш үү? Гэрийнхэн даалгавар тусал. Тийм. Ахтай туслагчтай туслах гэх тийм. Тийм, тиймэрхүү тэнгүүд тэр чинь хүүхдийг яг ингээд нэг юм амьдралд шууд сургаад эхэлж байгаа байхгүй тийм. Манад бол даалгавраа ихгүй бол нөгөө ээж нь маань цогсож байгаа зогтдаг юм байна. Тийм тэр чинь эргээд одоо даалгавраа хийж чадахгүй ч юм уу те нөгөө өсөг мөсгөө зөв бичиж чадахгүй ч юм уу тэрнээсээ болоод одоо ингээд зодулж байгаа 6 настангууд бол зөндөл олон байгаа шүү дээ. Тэгээ тэнгүүд манай хүүхд одоо байна. Тэнгүүд яг вэ гэхлээр одоо ингээд нэг тийм яг вэ ингээд Монголд одоо юу гэдгийг бид нар ч гэсэн ингээл нөгөө алган баумаа гэдэг юм амсаал өссөн хүмүүс. Гэхдээ тэр чинь эргээд яг хүчирхийлэл бол муунлахгүй юу? Хүчирхийлэл тэгээд тэр тухайн хүүхдийн хүмүүжлэлт нь тодорхой хэмжээгээр нөлөөлдөг байх л гэж бодож байна л та. Нөлөөлж байгаа нөлөөлж тиймэрхүү юм чинь нөлөөлнө шүү дээ. Гэр бүлийн нөгөө нэг одоо орчинд хамгийн гол нь хүүхдийг бие даасан тийм хүн болж төлөвшөхэд одоо гэр бүл орчин аягүй нөлөөлөх хэрэгтэй гэж үздэг юм л. Яг одоо жишээлх юм бол гэр бүл болгон харилцаа адилгүй, гэр бүлийн дотоод өөр амьсгал болгон харилцаа адилгүй хүчирхийллийг томьёолох нь ч гэсэн өөр байгаа тий. Тэгэхээр нөгөө би хүн одоо жишээлх юм бол би яг нөгөө хитрхи хайр халамж бас нэг талаараа хүчирхийлэл болдог. Яг гэвэл тэр хүний яг өөр юм би хүн болж төлөвшөх тэр процесс тэр юуг нь алдагдуулцдаг. Миний хүү чи одоо хуульч бол миний хүү чи хоолойд миний хүү юм өдөртөө энийг өмс ийм хүмүүстэй хайрц. Ийм мэрэгчлээ бол ингэж яв. Ингээ хүн амьдралд нь ингээ хитрхи ингээ оролцоод гэх юм уу. Тэрнээс болоод хүүхэд нь бие дах би хүн болж төлөвшөөгүй зүгээр нэг аавын хүүхэд, ээжийн хүүхэд болоод ингээ өссөн. Яг айлын нөхөр хүүхдийн аав болж ингэж төлөвшөж чадаагүй байдаг. Юм шиг санагддаг байхгүй юу зарим талаараа. Тэгэхээр ерөөхдөө бол хүүхэд хүмүүжүүлэх тэр арга ухаан гэх юм уу. Тэр нь бол яг тунгийн таруулаад яг хүнийг бол бие хүн болж төлөвшөх талаас нь илүү тэгж гэр бүлийн хүмүүжлийг олвол зүгээр юм шиг бас заримдаа санагддаг. Би ч гэсэн ерөнхийдөө бол санал нийлж байна. Ер нь бол одоо юу гэдгийг яг одоо миний жишээн дээр би одоо ээжийн охин, аавын охин гэдгээс илүү уул нь би чинь одоо өөрөө мөнх зул гэдэг хүн шүү дээ тий. Тэр байдлаараа нийгэмд одоо яг мөнх зул гэдгээрээ л нийгэмд оролцсон. Би тэрний охин, энэний охин гэж нийгмийн харилцаанд оролцохгүй. Хүмүүс намайг мөнх зул гэдгээр минь л мэднэ. Тийм болохоор би одоо ажил дээр гараад сургууль дээр байхдаа ч юм ингээл юу гэдгийг бүх юмн дээр ингээд нэг тийм эцэг эхээсээ хамааралтай өөрөө одоо юу ч хийж чаддгүй ч юм уу тийм болоод тийм бие даад сураагүй ч юм уу тийм болоод өссөн бол одоо нэг тийм учир дутагдaltaй л санагдчихлаа л да. Тэр чинь бас ер нь бол одоо тэр хүнийг бие хүн болж төлөвшөхт нь сөргөөр нөлөөлж байгаа л гэж хэлэх юм байна. Тийм ер нь тэгээд ерөөхдөө би ингээд сонсч байсан байхгүй ингээд аав ээж нар ч юм ингээд ярьдэн шүү дээ. Бидний үед бол ингээд хоёр юугаа бариад ингээд чиндана бариад нэлсэн гэлээ. Нэг ингээд багаасан ингээд ямаа одоо бид нар болонгууд аав ээжээр ингээд амьдрах одоо ерөөхдөө ингээд байр машин за одоо юу гэдэг тийм сургалтын төлбөрөөс хавлаа ингээд бүх юмнуудаа ингээд хангуулад ингээд ер нь жоохон бэлэнчлэх юм матлахтай. Тэгээд тийм болчоод байгаа нь өөрөө бас гэр бүлийн амьдрал зохиоход ямар ч туршлага байхгүй. Ингээд байж ангуудаа хүний хүүхэд байж ангуудаа шууд ингээд нэг шат твшээд очичоод байгаа өөрөө аав ээж рүү явчаад байгаа нь өөрөө бас энэ гэр бүлийн хүчрхийлж байх юм уу гэр бүл төлөвлөх энэ байдал бас тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа хаа. Тийм. Одоо тэгээд залуусуудын нэг гаргаж байгаа л да. Тэр судалгаанд гарчаад байна шүү. 25-35 насны залуучууд тий залуу гэр бүлүүд хүчрхийлэл үлдэж байгаагаар бас ихсээд байна. Тийм. Тэгээд дээрээс нь яг 25-35 насны залуучуудын гэр бүл салалт нь бас ихсэн. Тийм жилд 40-с дээш насны хүмүүс хүчрхийлэл нь хамаагүй бага байдаг. Тэгэхээр энэ чи юу гэлээд байна гэхээр нөгөө гэр бүл болох гээд би биэндээ аюул сайхан хайрцагтай болоод хосууд маань яг амьдраад ирэхээрээ аливаа нэг зүйлд зөрчилдөд байгаа байхгүй юу? Характер нь ойлголцохгүй. Эсвэл үйлдэлэнд юу гэдгийг одоо би биэндээ таалагдахгүй. Эсвэл одоо юу гэж байгаа үзэл бодол нь яг ингээд удаан амьдраад ирсэн чинь тийсүр тий? Гэт ингээд тэгээд дээрээс нь нөгөө тэр байдлаасаа болоод үйл ойлгоцсон гэдэг яг залуу хүмүүс чинь тэгэл шууд
хэрэлдээл те. Бараг зодлох шиг байна. Тэгээд юм амаач дээ. Тэрнийх нөгөө ууранда тесрэлцтэй Тийм. тийм шийдвэрүүд гаргаад явчихад байгаа байхгүй. Би бол тэгж хардж зүгээр хөдөлгөөний зүгээс айгүй тесрэлттэй. Аха тэгэхээр тэрийг нөгөө яаж зохицуулт юм бэ гэдгсэн чинь хосуудын хувьд одоо юу гэдгийг эхнэр нөхрөөд болцсон ч юм уу найз охин залуу байхдаа хамтран амьдардаг байхдаа ингээд ярилцах хамгийн чухал гэж байгаа шүү дээ тий. Ярилцах хамгийн чухал гэхдээ ярилцахаа өмнө өөр өөртөө ярилцах хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол шууд хэрэлцэж тий. Гол нь ингээд яг би юу хүсэж байгаа, яагаад ингэж байгаа гэдгээ өөрийгөө амар ойлгоод би одоо ингээд логиктэй бодох хэрэгтэй байна шүү дээ. Миний ингээд хүсэж байгаа юм рационал мөн байна уу биш вэ нөө тий. Би ингээд эсвэл одоо юу гэдгийг хүмүүсийн хүсдэггүй юм уу хүсээд тэрнээсээ болоо бухимдаад тэрнээсээ болоо уурлаад тэр хүнтэйгээ хэрэлдээд ингээд байна уу гэдэг ч юм. Тэргээ эхлээд өөртөөгөө ярилцаад дараа нь партнертайгаа ярилцах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгвэл одоо юу гэдгийг хүчирхэл хамаагүй багасна гэдэг ч юм уу. Тийм юм. Хэрүүл нэглээ багасах юм биш үү? Нөгөө өөрийнхөө юу хүсэж байгааг мэдж байгаа хүн чинь ядаж боолт хийх ч юм уу нэг бол дараа нь нөгөө хүнтэйгээ харилцахдаа өгний сонголт нь үгүйдэл зүг болно шүү дээ. Тэгэхгүй нөгөө өөрөө юугаа ч мэдэхгүй хоёр хүн хоёр талаасаа тултахаар мэддэгчээс мэдгүйчээс юм а зөрүүлэл хэлнэ. Наа чи эдийн засгийн хувьд зүгээр хэрэгцээгээ дахиж бодож үзэх хэрэгтэй байл гэсэн үг юм биш үү? Хэрэгцээгээ багсан гэсэн. Энэ айгуу гоё үг юм би олон арчлаа шүү дээ. Ер нь ингээд бас бид нар ингээд нөгөө соёлын гэгэрүүлэх гэсэн шүү. Мэдээж энэ соёлын яам маань боловсролын яам маань ч юм уу хөтөлбөртөө оруулдаг ч юм уу сайн манай нөхцөлөл тэр шиг бид нар бас энэ залуучуудад энийг бас энэ гоё уриалга болгоод хэлүүл бас зүгээр энийг тэг бүр ингээд бас гоё цааш нь давалгаалаад явуул их зүгээр санагдсан. Айгүй үнэн үг. Уушаач. Ямар үг хэлэхгүй. Энэ их баялаг. Тий, орчлын ихлэ сайн хэлчихэ. За, хүүхэд том байж үзээгүй, харин та өөрөө хүүхэд байж үзсэн гэдгийг санахад илүүдэхгүй гэж. Тэгэхээр бид нар нөгөө нэг хүүхэд хүмүүжүүлэх асуудал яриад нь шүү дээ. Энд чинь бас давхар тий. Энэ ирээдүйд хүүхэд ямар бидний хүүхэд ямар байх вэ? Тэрнээс хамаарат нийт масаараа одоо монголчууд ирээдүй ямар байх вэ гэдэг. Тэгэхээр энэ айгуу гоё үг байна. Энийг бас эхлээд өөрсдөө хүмүүжүүлээд дараа нь хүүхдээ. Тэгэхээр залуучууд ялангуяа энэ үгийг их бодож санаж явбал их хэрэгтэй ийм зүйл байна. Маш үнэн үг байна. Маш үнэн үг байна. За ингээд үгийн үнцэг байхгүй болоо ачваа. За. Энэ удаагийн подкастын маань хугацаа ч гэсэн дуусж байна. Тэгээд энэ удаагийн подкаст бас гоё үр өгөөчтэй хүнд нэгийг бодогдуулсан яриа болсон баха гэж итгэж байна. Тэгэхээр шагаах нөгөө үгээ хэлээд подкастаа дуусгая. За. Хүүхэд том байж үзээгүй, харин та өөрөө хүүхэд байж үзсэн гэдгийг санахад илүүдэхгүй шүү залуусаа. За баярлалаа. Баярлалаа.